За, сайн байна уу? Номон кафений эзэн байна. Баянхонгор аймгийн хөдөлмөрч халж үйлчлэгээний газраас зарлагдсан төслөөс манайх 10 сая төгрөгийн зээл авсан байгаа. Бизнесээ өргөжүүлэх зорилготой. За, тэгээд энэхүү төслөөрөө болохоор бид хоёр Явуулын кофе шопын машин авсан. За, түүгээрээ болохоор ноднин 25 оны 100 наадам болон хөдөө орон нутгаар явж бизнесээ танилцуул, сурталчил, түргэн хоол, bubble tea, smoothie, кофе зэрэгээр иргэдэд үйлчилсэн байгаа. За, тэгээ манай кофе шоп бол дотроо бол түргэн хоол гаргадаг. Bubble tea, smoothie, shake, гоймон гэсэн төрлөөр бол үйл ажиллагаагаа явуулдаг байгаа. За, тэгээ үүнийгээ өргөжүүлээд Явуулын кофе шопын машин авсан. За, тэгээд энэ Явуулын кофе шопын машин авснараа орлого нэмэгдсэн. За, тэгээд ажлын байрыг бас нэмэгдүүлж өгсөн байгаа орон нутагтаа. За, тэгээ бас хоол хүнс үйлдвэрлэлийн салбартай сүүлийн 1-2 жил бол манайх бол манлайлан ажиллаж байгаа. Хүн бол ихтэй, орлого бол сайн байдаг аа. За, тэгээд энэхүү төслийг авснаар бид хоёрын хувьд бол манай бизнесийн хувьд бол үр өгөөжөө маш сайн өгсөн байгаа.